Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль үзүүлж байна. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг. Сайн байцгаана уу? Монгол улсын хүн амын 36.5% нь 18 хүртэлх насны хүүхдүүд байгаагаас 0-14 насны хүүхдүүд 30.5%-ийг эзэлж байгаа ба хүн амын нас хүйсийн суугаар 2018 онд хийсэн судалгаагаар 0-9 насныхан хамгийн их байна. 2020 оны 1-р сарын байдлаар нийслэлийн төргөн тусламжийн төвд 36,370 дуудлага ирснээс 15.1% нь хүүхдийн дуудлага, түүнээс 73.3% нь 0-9 насны хүүхдийн дуудлага байна. Няра хүүхэд өсвөр нас нь бие махбодын бүтэц, үйл ажиллагаа, өсөлт хөгжил, өвчлөл эмгийн хувьд насныхаа үе үеэр онцлогтой хүн амын өвөрмөц бүлэг юм. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн цаг нэвтрүүлэгтээ өнөөдөр хүүхдийн анагаахын тусламж үйлчилгээ, хүүхдийн өвчлөл, урдчлан сэргийлтийн талаар ярилцахаар анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн эрдэмтэн багш нар хүрсэн ирсэн байна. Ингээ хүндэт зочдоо та бүхэн танилцуулъя. Монгол улсын хүний гавьяат эмч, анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн анагаах ухааны сургуулийн хүүхдийн анагаахын тэнхмийн багш, анагаах ухааны доктор, профессор, Монгол улсын зөвлөх зэргийн эмч Гэрэлмаа багш маань хүрэлцэн ирсэн байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн анагаах ухааны сургуулийн хүүхдийн анагаахын тэнхмийн эрхлэгч, анагаах ухааны доктор, Монгол улсын зөвлөх зэргийн эмч Агима багш маань хүрэлцэн ирсэн байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн анагаах ухааны сургуулийн хүүхдийн анагаахын тэнхмийн багш, анагаах ухааны доктор, дэд профессор, Монгол улсын зөвлөх зэргийн эмч Эрдэнтия багш маань хүрэлцэн ирсэн байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн анагаах ухааны сургуулийн сэтгцийн эрүүл мэндийн тэнхмийн багш, анагаах ухааны доктор, Монгол улсын тэргүүлэх зэргийн эмч Оюун Сүрэн багш маань хүрэлцэн ирсэн байна. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн анагаах ухааны сургуулийн гэмтэл согог судлалын тэнхмийн эрхлэгч, клиникийн профессор, Монгол улсын тэргүүлэх зэргийн эмч Эрдэнэлэг багш маань хүрэлцэн ирсэн байна. Монгол улсад хүүхдийн өвчний тэнхим анх үүсгэн байгуулагдаж анхны одоо тэнхмийн эрхлэгчээр намсрааж уу багш маань мөн зөвлөлт холбоот улсаас улсын мэрэгжилтэн профессор Морозова, за Цэрэндаш, Гэнтэн Жамц, Радна Вазар, за Малчинхүү багш нар маань гээд олон сайхан гавьяатнууд маань Монгол улсад хүүхдийн анагаах ухааны анагаахын тусламж үйлчилгээг хөгжүүлэх энэ их үйлсэд хөв нэмэр оруулсаар ирсэн. Тэгэхээр Монгол улсад хүүхдийн анагаах ухааны салбарыг хөгжүүлэх тэр дундаа хүүхдийн анагаахын тэнхмийг хөгжүүлэх энэ одоо түүхэн он цагаасаа ярилцлагаа эхлэе гэж ингэж бодож байна. Тэгээд Эрдэнтия багш энэ дээр одоо түүхийн талаар бас бид нарт ярьж өгнө. За баярлалаа. Тэгэхээр манай хүүхдийн анагаахын албаны хөгжил тэр дундаа манай хүүхдийн одоо тэнхмийн түүхэн хөгжил гэдэг бол маш урт удаан ийм одоо түүхтэй хамт олон байгаа. 1918 оноос эхлээл хүн амын тооллогоос эхэлж ярих зүйтэй гэж бодож байна. Тэгэхээр хүн амын тооллогыг хамгийн анх Орсын эрдэмтэн Майски гэдэг хүн Монголд альчлаад тэгээд одоо Монголын өргөн уудам тал нутгаар яваад нийтдээ Монгол улс бол 647,500 хүн амтай юм байна гэсэн ийм тоо гаргасан байдаг. За тэгээд тэр хүн амын тооллогон дотор явж байгаа яг тэр үед болохоор нийтдээ одоо 1000 орчим хүүхэд төрлөө гэхэд 500 нэмдэжсэн. Өөрөөр хэлэх юм бол төрсэн хүүхдийн тал нь байхгүй нэг хүртэлх насандаа нэмдэжсэн. Мэдээж эрг ардын хувьсгал маань ялсан байж байгаа. Тэгээд ардын хувьсгалын ачаар Монголын хамгийн анхны эмч Сэрж Мядаг, Цэрэндоржийн Сэрж Мядаг гэдэг эмч бол Эрхүү хотын эмнэлгийн их дээд сургууль гэдэгт бэлтгэгдээд Монгол улсдаа ирж ажилласан хамгийн анхны эмч ийм хүн байж байгаа. Тэгээд тэр хүн бол хүүхдийн анагаахын тусламж үйлчилгээг Монгол улсад хамгийн анх үзүүлж эхэлсэн ийм хүн байдаг. За тэгээд энэний дараагаар 1930 онд буюу өөрөөр хэлэх юм бол 2 жилийн дараагаар Орсын одоо эмч Гольдман
Анна Борисовна гэдэг эмэгтэй болвол тухайн үед байгуулагдсан одоо төв эмнэлэг гэж байсан юм байна. Тэр төв эмнэлэгт 15 ортой хүүхдийн тасаг нээснээр ерөөсөө Монгол улсад хүүхдийн анагаахын тусламжийн суур одоо баттай бий болж тэр цаг хугацаанаас хойш бид нар өнөөдөр энэ одоо 2020 онд бол хүүхдийн анагаахын албаныхаа 90 жилийн ойг тэмдэглэх ийм одоо түүхэн цаг мөчтөд тулгараад байж байгаа. Тэгээд 54 онд одоо Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Сайд нарын зөвлөлийн 21-р тушаал гэдэг тушаал бол 1-р сарын 17-ны өдөр анх одоо батлагдаж гарснаар яг одоо тухайн үед байгуулагдаад байсан Монгол улсын их сургуулийн анагаах ухааны салбар дээр одоо хүүхдийн хүүхэд ба халдварт өвчин судлалын тэнхим гэж анх нэгцсэн энэ цагаас одоо энэ түүхэн цаг үеэс манай тэнхимийн түүх тоологдож хэлдэгэ. Тэгээд энэ жил манай тэнхим бол 66 дахь жилийнхаа одоо ийм түүхэн жилдээ учирч байгаа том тэнхим байгаа. Тэгэхээр бид нар яг энэ түүхэн хөгжлийн үндсэн гурван үед хувааж үзэж одоо ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нэгдүгээрт нь яг одоо хүүхдийн анагаахын тэнхимийн үүсгэн байгуулагчдын үе буюу энэ үед болохоор Монголын хүн амыг та бүхэн түрүү сонсон 647,500 хүн амыг одоо энэ түүхэн хугацаанд өнөөдрийн одоо энэ 3 саяд хүрсэн 3 сая 200,000-д хүрсэн энэ түүхийн соёрыг тавьсан хүмүүс нь бол манай алтан үеийнхэн үүсгэн байгуулагчид тэр дундаа одоо саяны таньд хэлсэн Намсрайжв багш маань байгаа. Намсрайжв багш бол Монгол улсын хамгийн анхны эрдэмтэн эмхтэй байгаа. Тэгээд тэр дундаа одоо манай хүүхдийн анагаахын тэнхимийн анхны эрхлэгч ийм хүн байгаа. За энэний дараагаар манай одоо Ахмад Үеийн багш нар өөрөө хэлэх юм бол навчсан багшаас эхлээд олон гавьяатнуудаа бид нар дурдж олно. За тэгээд гуравт хүү нь болохоор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв байгуулагдсан цагаас хойш төрөлжсөн нарийн мэрэгжлийн одоо эмч нар багш нар бэлтгэгдэх болсон. Тэгэхээр энэ цаг үед бол одоогийн манай Одон Туяа багш, Сэтэд Дулан багш, Уран Чимэг багш, за тэгээд маш олон багш нар байна. Ганс хүү багш маань гээд манай Гэрэлмэн багш ч гэсэн тийм ээ, цогточ багш гих мэтчлэнгээр бид нар одоо үе үеийнхаа энэ эрдэмтэй сайхан багшныг дурсаж байна. За баярлалаа. Анагаах шинжлэх ухааны үндэсний сургууль хөгжлийнхаа түүхэн явцад 1946 оноос 1996 он хүртэл төсөлтийн өмнөх сургалтаар 2000 гаруй хүүхдийн эмч нарыг бэлтгэсэн ийм ариун туршлагатай эрдэмлэг хамт олон 1996 онд хүүхдийн факультетыг одоо хаагдсанаас хойш анагаах шинжлэх ухааны үндэсний сургуулийн хүүхдийн анагаахын тэнхим, их хүүхдийн эрүүл мэндийн төв, төгсөлтийн дараах буюу резидентийн сургалтаар 200 орчим хүүхдийн эмч нарыг бэлтгэн гаргасан байдаг. Хэдийд тэмч хүүхдийн эмч нар Монгол улсад дутагдaltaй, ялангуяа хөдөө орон нутагт бол хүүхдийн эмчийн хомсдол их байна. Тэгэхээр энэ хүүхдийн эмчийг бэлтгэх, ялангуяа одоо хүүхдийн анагаахын тусламж үйлчлэгийг хөгжүүлэхэд тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх түүний арга зам одоо ямар байх вэ? Бидний одоо энэ нэх гэдэг байгаа 2018-аас 19 оны хичээлийн жилд бид 24 жилийн дараа хүүхдийн анги одоо нэхэр бэлтгэл ажиллагаа хангаж эрүүл мэндийн сайд, боловсрол соёлын шинжилгээ, спортын сайдын хамтарсан тушаал гарч хөтөлбөрөө одоо магтлан идэвхжүүлж манай одоо багш нар бол тэрэнд маш их хүчин зүтгэсэн. Ингээд эсэлтэ авахд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ анги нээж байгаа маань ч гэсэндээ бас энэ асуудлыг шийдвэрлэх нэг арга зам юм болов уу гэж ингэж бас үзэж байгаа. За сая Эрдэнтений огшийн хэлсэнчлэн тийм ээ. Манай Эрдэнтений огш бол өөрөө энэ хүүхдийн анагаахын тэнхимийг 13 жил удирдсан хүн байгаа. Түрүүн Эрдэнтений огшийн яриан дээр гарсан гиндэн жам цогш маань одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв маань тэр алдартай мундаг чадварлаг эмчийн багшийн нэрэмжит болсон байгаа. Тэгэхээр энэ түүхэн чадварлаг хамт олон маань сая цолон захирлын хэлснээр энэ жил хүүхдийн ангиа 2 сайдын тушаалаар нээсэн, эрүүл мэндийн сайдын ба боловсрол соёлын шинжлэх ухааны сайдын тушаалаар нээсэн. За тэгээд энийг нээх нь үнэхээр бас учир шалтгаантай. Монгол орн бол бусад орнуудаас ялгаатай нь бол хүүхд насныхан илүүтэй. За тэгээд бид нар бол мэдээж хөгжлийнхаа үеэр одоо нэг хөгжлийн шилжилтийн үедээ хөгжлийн явцад агаад олон улсын жижигэд агаад хүүхдийн эмчийг 6 жил сурсныхан дараа дахиад 2 жил сургаад хүүхдийн эмч бэлтгэдэг болсон байсан. А гэтэл энэ маань яг манай Монгол улсын хэрэгцээг хангах чадахгүй. За та бүхэн мэдж байгаа их нэг хэсэг тийм ээ. Энэ хүмүүс 6 жил сурчаад дараа нь дахиад 2 жил сурахаар маш их цаг авч исэн. За тэгээд зах зээлийн үед ч гэсэн хүүхдийн эрүүл мэндийн нэг хэсэг бас үнэлэгдэхгүй байла. Тэрнээсээ болоод ер нь бол
хүүхдийн эмчнэр улаан номонд орсон гэсэн нэр томьёо хүртэл та нар хэвлэл мэдээлэлээр сонсч байсан бах тий. А гэтэл одоо энэ жил манай сургууль маань бас төрийн зүг бодлогынхаа үр дүнд бид нар хүүхдийн ангийг нээсэндээ их баяртай байгаа. За бусад улсуудаас түрүүн ялгаатай онцлог гэдэг дэр мэн ганцхан тоо баримт хэлье гэж бодож байна. За дэлхийн нийтэд нийт хүн амын 23% нь хүүхэд гэж үздэг бол Америкийн нэгдсэн улсад бол 26% гэж байдаг. Харин Европын холбооны улсад бол энэ 16% байдаг. Тэгэхээр энэ бид нар мэдээж хөгжлөө дагаж өөрчлөгдөх нь бол зүг зөксөн хэрэг. Гэхдээ хүн амынхаа онцлогийг бас харахгүй бол болохгүй тийм ээ. За тэгээд ер нь бол хүүхдийн ангийнхын салбар дээр бага насны хүүхдийн хөгжил илүүтэй байдаг. За альва улс орны эрүүл мэндийн үндсэн үзүүлэлт нь өөрөөр хэлбэл тэр орон хэр хөгжилтэй байна, эрүүл мэндийн асуудал хэр байна гэдгийг үнэлдэг гол үзүүлэлт нь бол 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл байдаг. За тэгээд тэр тусмаа нялхас буюу нэг хүртэлх насны тэгээ няра хүүхдийн эндэгдэл байдаг. За мэдээж хүүхдийн эмчийг бэлдснээр өөрөөр хэлбэл хурдан хүүхдийн эмчийг бэлтгэдэл байсан. Гэхдээ одоо нэгдүгээр курсээс нэгсүүлээд ингээд хүүхдийн эмч болно гэдгээ өөрөө сэтгэл зүйтэй ойлгоод энэ хүүхдийн онцлогийг судлаад ирээд ингээд 6 жилийн дараа хүүхдийн эмч болж байгаа хүмүүс маань хүүхдэд тохиолж байгаа асуудлыг бүр илүү нарийн сэтгэл зүгээрээ ойлгож хүлээж авдаг болсон байна. Хамгийн гол нь та түрүүн энэ асуудал хүүхдийн ангаахын тулгунтсан асуудлыг шийдэх болов уу гэж тий. Тэгэхээр эдгээр маань мэдээж нэгдүгээр тооныхоо хувьд илүү олныг бэлтгэх боломжтой болж байгаа хүүхдийн эмчиг. За тэгээд дээрэс нь бүр үнэхээр хүүхдийн асуудлыг бүр 6 жил судлаад гараад ирсэн өшөө дараа нь өшөө төрөлцсөн нарийн мэрэгжилтэд харьцангуй богино хугацаанд суралцах боломжтой учраас энэ хүүхдийн асуудлыг илүү шийдвэрлэх боломжтой гэж үзэж байгаа. Яран тусламж үйлчилгээ ялангуяа энэ хүүхдийн ангийн тусламж үйлчилгээний цар хүрээ өргөжиж тусламж үйлчилгээний хүртээм чанар дээшлэх хэрээр Ниран эрт үеийн эндэгдлийн эзлэх хувь ихсэж байна гэж зарим судлаачид бас Эрдэнэт багш нар маань ч гэсэн ярьж байгаа. За Монгол улс бол их хүүхдийн өвчлөл эндэгдлийг бууруулж мянганы өвчлийн зорилтыг одоо цаг хугацаанд нь биелүүлж чадсан цөөхөн улс орны тоонд 19-оор орсон. За хүүхдийн их хүүхдийн эрүүл мэндийн асуудал бол өөрөө тухайн улс орны хөгжил, хүн амийнхын эрүүл мэндийн төвшинг илтгдэг ийм чухал асуудал байдаг. Энэгээр улс орнуудыг хэр хөгжилтэй улс орн бай, хэр ард түмэндээ эрүүл мэндийнхаа асуудлыг одоо тэ илүү түлхүү тавьж дэмждэг вэ гэдгийг ч гэсэн бас улс орнууд харьцуулж үздэг. За тэгэхээр сүүлийн 5 жилийн хийсэн судалгааны дунджаар харахад бол хүүхдийн эндэгдлийн 80% бол ялангуяа нялхсан эндэгдэл, а түүн дотроо яг эрт үеийн 6 хоног дотроо эндэх нялхсан одоо тэр эндэгдлийн тохиолдол 70% байна гэсэн байна. Тэгэхээр энэ одоо яг юунаас одоо холбоотой байна? Энэ тал дээр одоо манай Эрдэмтэн багш нар, манай тэднийхэн мөн одоо энэ талын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагууд ямар арга хэмжээ авч байна? Ялангуяа манай улсын хувьд бол энэ дутуу төрөлт тийм ээ одоо нэран эрт үед индэж байгаа нас орж байгаа хүмүүс юм бол 60 гаруй хувь нь дутуу төрсөн хүмүүс. Тэгэхээр бол бид нар энэ дутуу төрөлтийг бууруулах асуудал маш их чухал. А юунаас болоод дутуу төрөд ээ гэхээр бас нэлээд олон шалтгаан байдаг. За энд бол ялангуяа одоо бэлгийн замаар дамжих халдвар маш их үрэхтэй байдаг л та. Тэгэхээр энийг бас одоо ихчүүд манай өөрсдөө одоо эрүүлжүүлэхтэй тэгэл энэ хоол хүнс за тэгэл арчаалал гэл ингээл маш олон зүйл бол энэ дутуу төрөлтөнд нөлөлд өгчээс бид нар энэ дутуу төрөлттэй тэмцэх асуудалт бол онцгой анхаарах шаардлагатай байдаг. За тэгэхээр мөн одоо энэ тэгэд энэ дутуу төрсэн хүүхдүүд нь юунаас болоод насраад идэггүй гэхээр голчлон л ерөөсөл нөгөө дутуу төрж байгаа хүүхдийн чи уушгин гүц төгчөөгөө сурфактантын дутагдaltaа байдаг учраас наймсгийн дистресс хам шинжээр насварж байна. Тархины одоо дутуу төрөлт их дутуугийнхаа онцлогтой холбоотой тархины ховдлын цус харуулт маш их байдаг. За тэгээд энэ мөн одоо дутуу төрөлтийн хүндрэлт бол бидний одоо хийрээд идэг манад бол бас харьцангуй илбэг байдаг ниран гидсний хүчлэлт өвсөл гээд ийм зүйлүүд бол бас их дутуу төрөлтөнд нөлөөлдөг. За тэгээд халдвар үеч ин бүтэлт үеч төрөлхийн хүчлэн гажгүй гэсэн ийм одоо гол үндсэн бүтцээр бол ниран хүмүүс эрт үед нас ороод. Тэгэхээр манай Монгол улсад бол ниран эрт үеийн нэг шаардлагатай тусламж гэж энэ төсөл хөтөлбөр хэрэгжээд хүүхдийг бол одоо асарч сувлах тийм ээ энэ тал дээр бол бас их одоо нааштай явж байгаа их сан хэрэгжиж байгаа. Тэгэхээр бол ирээдүйд бол бид нар бас энэ манай улсын ниран эрт үеийн эндэгдэл бол өшөө буурна гэж бодож байна. За энэ дээр бол бид нар бол одоо гол бас нэг анхаарах асуудал нь бол энэ халдварын асуудал дээр л бас их одоо манай ээж нар маань тийм ээ одоо гэр бүлээ зөв төлөвлөөд хүүхэд гаргана гэхийн өмнө одоо өөрийгөө эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулж эрүүлжиж гэр бүлээ зөв төлөвлөж ингэж төрөх юм бол мэдээжийн хэрэг одоо бас эрүүлхээс эрүүл хүүхэд төрдөг учраас энэ дээр бол бас их шаардлагатай. За тэгээд хөдөө орон нутагт бас энэ дутуу төрөлтөөс шалтгаалсан нэраа эндэгдэл бол бас нэлийг хэдэг. Тэгэхээр мэдээж хөдөө орон нутагт та нутгууд та одоо мэрэгжлийн
эмчээр хангах асуудал. А тэгээд одоо ялтж байхгүй одоо дотоод төрчж байгаа ч юм уу эсвэл нэраа хөхт одоо хөдөө суманд багт төрөх юм зүйл бас байдаг. Тэр тэр үзүүлэх тусламжийг одоо бас яаж ямар тусламж үзүүлэх үү гэдгийг шийдэх. За тэгэл хамгийн одоо зохистой зүйл нь үнэхээр одоо их хүндрэлтэй төрдөг хүүхэд нь одоо тухайн ээжээс хүндрэлтэй төрдөг юм одоо үүлэмжтэй энэ төр ээжийг бол аль болох төрөхөөс нь өмнө одоо дээжтлийн эмнэлэгтээ суманд байвал аймаг руу аймагаас шаардлагатай бол одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд жирэмсэн байхад нь тэрвэрлэж авчраад тэгээд энэ илүү одоо сайн чанартай тусламж үзүүлдэг газар төрүүлэх асуудал маш их чухал гэдэг л та. За тэгэхээр энэ эмтгэлийг бууруулах нэг гол арга замын нэг нь бол хөгжлийн төрөлхийн гажигтай хүүхдүүдийг эрт нэраа ургийн үед нь скрининг буюу эрт тандал шинжилгээний тусламжтайгаар оншилж эрт урчсан сэргийлж эрт илрүүлж түүнээс гадна бас эмгэг шинж нь одоо харах үүсээгүй байхад нь эмчлэх ийм арга бол дэлхийн нэтээр одоо энэ хөтөлбөр хэрэгжиж байна. Яг энэ нялхсын эмтгэлийн 9.6% бол яг аргагүй бас төрөлхийн гажигтай холбоотой гэсэн юм тоо баримт байна л да. Тэгэхээр энэ тал дээр одоо яг манай хүүхдийн эмч нар ялангуяа одоо манай техникийн ямар арга хэмжээ авах гэж байна, ямар одоо үйл ажиллагааг энэ дээр чиглүүлж явах гэж байна. За ер нь бол гадаадын улс орнуудад хүүхэд төрөнгөт 24 цагийн дотор бол бүх одоо тэр мэтрхүүн эрхтнүүдийн одоо шинжилгээ хийхүүтэй хийдэг. За манад яг хідэн одоо ийм шинжилгээ оншлогоог 24 цагт одоо багтаач хийж байна. За баярлалаа. За тэгэхээр гэрлэн агш маань түрүү хэлсэн шүү дээ. Одоо мэдээж хэрэг хүүхдийн эндэгдэл буурахын хэрэгээр тэрэнд эзлэх нэраа тэр дундаа одоо эрт нэраа үеийн эндэгдэл бол ихснэ гэх. Тэгэхээр эрт нэраа хүүхдийг эндхээс одоо сэргийлэх гол асуудлын нэг бол тэр ургийн хөгжлийн гажгийг бас одоо эрт илрүүлэх энэ асуудал чухал байж байгаа. Тэгэхээр яагаад ураг маань, яагаад хүүхд маань төрөлхийн хөгжлийн ургийн гажигтай болоод амьгүй болоод дутуу төрөөд байна вэ гэдэг асуудал дээр бид нар эргэж харах зүйтэй. Тэгэхээр энэ асуудал дээр ер нь бол хувь хүн, нийгэм цаашлаад ирэх юм бол эрүүл мэндийн байгууллага бүхэлдээ одоо нэг цогцолж ажиллах асуудал бол маш чухал байдаг. Энтэй уялдуулаад бид нэр юу хийх ёстой гэхээр ерөөсө төрөхөөр одоо төлөвлөж байгаа жирэмсэлсэн жирэмсдэх гэж байгаа эмэгтэй болгон өөрийгөө бэлтгэх юм. Өөрөөр хэлэх юм бол жирэмслэхээс 2-7 хоногийн 1-2 хоногийн өмнөөс эхлээл одоо фолийн хүчил уунч гэдэг юм уу тийм ээ. Аа тэгээд нэгэн жирэмсэлсэн байх юм бол жирэмслэлтийн ихэн үедээ одоо тэр жирэмсний 2-3 сорил гэдэг юмд бол толгой дараалан орох хэвээр. За манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвдөр бол яг эрсдэлтэй ихчүүдийг л тэр одоо 2-3 тестэд оруулдаг. Тэгэхээр жирэмсэн болсон их болгон тэр одоо жирэмсний 2-3 сорилт хамрагдаад одоо ургийнхаа шилэн үзэний арын зайг одоо тодорхой хугацаанд нь одоо тодорхойлуулад хэмжүүлээд ингээ явах юм бол одоо хромосомын том том гажгууд гэж бид нар нэрлэдэг одоо ингээ даунтай хөх төрчлөө, энэний хомсдолд олчлоо, э турц патау гэд одоо хам шинжүүдтэй хөх төрчлөө, эрт үедээ энд чинь маш том хүнд зүрхний гажигтай байна гэх энэ асуудлуудыг бол сэргийлэх боломжтой гэж үзэж байгаа. Дараагийн нэг алхам бол мэдээж хэрэг одоо нийгэм маань өөрөө бас эрүүл одоо хүн амыг амьдруулах энэ орчин нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Энээр бид нар юу хийж ажиллах ёстой вэ гэхээр хамгийн нэгдүгürt одоо хүнсний аюулгүй байдал дээр анхаарах ёстой ахна байх. Тэгэхээр хүнс маань ялангуяа одоо сая нөгөө ерөнхий сайт маань маш сайхан уриалга гаргачихлаа шүү дээ. Гаднаас ерөөсөн хүнсний нөгөө оруулж ирэхгүй өөрсдөө тариална гэдэг. Тэгээ өөрсдөө одоо тариалж байгаа манай тариаланчт маань ч гэсэн янз бүрийн одоо хүнсний тэр пестицид, тэгээ фосфор органик нэгдлэр одоо борцсон тийм хүнсний бүтээгдэхүүнийг Монголд нийлүүлэхгүй хүн амдаа хүрэхгүй байх юм бол энэ одоо төрөлхийн хөгжлийн гажиг одоо буурах арга замын нэг нэгтэн гэж үзэж байгаа. Бас нэг одоо хувь хүний зүгээс ч гэдэг юм уу тийм ээ ард иргэдийн зүгээс анхаарч ажиллах ёстой юм юу байдгүй гэхээр энэ таргалтын асуудал. Сүүлийн үед бол манай ард иргэд бол маш их тарган болж байгаа. Тэгээд тарган одоо ихчүүдээс төрж байгаа хүүхдүүд маань тэр төрөлхийн хөгжлийн гажигтай төрөх магадлал маш өндөр болж байгаа. Тухайлах юм бол одоо чирийн шижинтэй ээжээс төрөх эмбриопати, фетопати гэдэг одоо ургийн хөгжлийн гажгүй юу хөврлийн гажгүй, ургийн хөгжлийн гажгүй гэсэн ийм хоёр том бүлэг гажиг явж байгаа. Тэгээ энэ дотор одоо манай Монгол улсад тэргүүлдэг одоо таван төрлийн төрөлхийн гажиг байгаа гэж үзэж байгаа. Нэгдүгээрт нь энэ маань болохоор цус эргэлтийн тогтолцооны гажиг. За хоёрт нь болохоор олон эргэлтийн тогтолцооны гажиг. Гуравт нь хоол боловсруулах, дөрөвт нь одоо яс булчингийн тогтолцооны гажиг, тавд нь одоо бусад гажгууд гэл ингээл явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тарган ээж нар
ер нь бол энэ цус эрхлэлтийн тогтолцооны ажигтай, яс булчингийн тогтолцооны ажигтай, хоол боловсруулах хэрэгтэй тогтолцооны ажигтай хүүхдүүд төрүүлэх магадлал маш өндөр байдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо тэр диабеттэй одоо 3 ээж тутамаас төрж байгаа нэг хүүхдэн зүрхний гажигтай, 4 ээж тутамаас төрж байгаа нэг нь болохоор одоо тэр төрний хилэтэйсэн яс булчингийн тогтолцооны гажигтай ч гэдэм юм уу. Иймэрхүү асуудлууд байгаа учраас ард иргэдийн маань эрүүл мэндийн боловсрал маш чухлаар тавигдчихж байгаа. Тэгэхээр хүн болгон одоо эрүүл байхын төлөө, нийгмээрээ эрүүл байхын төлөө зүтгэх ёстой. За тэгээд эмнэлгийн тусламж үйлчлэгийн төвшөнд юу хийх вэ гэдэг асуудал дээр бид нар 2008 оноос эхлээд маш их хүчин чармалт тавьж ажиллаж байгаа. Тэр маань юу ах вэ гэхээр нейрон скрининг. Өөрөөр хэлэх юм бол дөнгөж одоо нейрон хөвгт маань төрөөд гараад ирлээ гэхэд хин ч гэсэн одоо эрүүл саруул харагдах боломжтой. Төрсөн нейрон маань. А гэтэл хэсэг хугацааны дараа түүнд одоо бодис солилцооноо ч юм уу, удамшлын ч юм уу, дотоош хөрлийн янз бүрийн эмгэхүүд одоо илрээд эннээсээ болоод хөвгт маань оюуны хөгжлийн хоцрогдолтой, бие биелдрийн хөгжлийн гажигтай гэдэг ингээд эсвэл одоо оюуны хомсдолтой тийм ээ. А гадна бэлэг эрэхт нь хоёрчлагдсан эсвэл одоо эрт нейрон тэ инддэг гэдэг ингээд маш олон төрлийн ийм эмгэхүүдийг бид нэрэн өсгөнөөс хідэн тусалд цус авч хатагаад тэрэндээ одоо хамгийн багадаа 3-аас 5 өвчин за тэгээд цаашлаад ирэх юм бол 50 хүртэлх эмгэгийг одоо оншлох юм боломжтой. Тэгэхээр манай тэнхмийн хувьд бол энэ ажил дээр 2012 оноос эхлээд бол маш идэвхтэй ажиллаж байгаа. Нэрэн одоо баг хамт олон өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын бүх одоо нэрэн төрж байгаа төрх тасгууд тийм ээ төрх амарчих газрууд бүгд одоо нейрон скрининг шинжилгээнд төрж байгаа нейрогоо хамруулахын төлөө ажиллаж байгаа. Тэгээ эхний ээлжинд бид нар бол хоёр төрлийн эмгэгээр скрининг хийж байгаа. Энэ нь болохоор одоо төрж гарч ирээд бамба олчрохын дутагдлаагаас болоод бие биелдрийн хөгжил болон оюуны хоцрогдолд ордог. А нөгөөх нь болохоор төрөнгүүтээ одоо 2-7 хоногосоо эхлээд суулгалтын шинжээр эхлээд тэгээ тэрнээсээ болоод эрт одоо бөөрний дэд болчихын цочмог дутагдлаа ороод инддэг ч юм уу эсвэл арай хожуухан үедээ хүйс нь хоёрчлагдод манин хэлбэртэй болчдөг. Ийм хоёр эмгэгийг бол скрининг шинжилгээнд хамруулж одоо эрт үед нь илрүүлж байгаа. Тэгээ бид нар одоо энэ 2012 оноос эхлээд 20 он хүртэлх энэ 8 жилийн хугацаанд нийтдээ 32,000 хүүхдэд бол нейрон скрининг үн төлбөргүй хийсэн. Энийг бол манай одоо шинжлэх ухааны технологийн сан, за тэгээд олон улсын ротари сан, за тэрэн дундаа одоо Солонгос улсын Янин ротари клуб, нийслэл ротари клуб гэдэг ингээд боломжтой бид нэрийг одоо дэмжиж болох бүх байгууллагуудтай төсөл хөтөлбөрийн хүрээнд хамтарч ажиллаж хэрэгжүүлсээр ирлээ. Тэгээд тэрний хаачаар одоо бид нар 30 гаруй мянган нейрон дотор 26 мянган нейрог бол яг ийм хөгжлийн бэрхшээлтэй иргэн болохоос сэргийлж чадсан юм ач холбогдолтой. Тэгээд бидний маш одоо бахархаж ярих дуртай нэг ажил бол бид нар 2017 онд дэлхийн 30 гаруй орны 100 гаруй гадаадын төлөөлөгчид одоо оролцсон нейрон одоо олон улсын нейрон тандалт шинжилгээний нийгэмлэгийн Аз номхон далайн бүсийн 10 дахь чуулганыг Монголд одоо 3 хоногийн турш одоо цуглуулж зөвхөн англи хэл дээр одоо чуулсан. Энүүгээрээ бид нар одоо Улаанбаатар хотын тунхаглал гэдэг маш том тунхаглалыг гаргуулж аваад тэгээд эрүүл мэндийн яамандаа өргөн барьсан байж байгаа. Тэгээд 2014 оноос 20 он хүртэл одоо энэ нейрон скринингийг Монголд хөгжүүлэх гэсэн юм хөтөлбөр төлөвлөгөө явж байгаа. Энийн хүрээнд бол одоо ч гэсэн өнөөдөр ч гэсэн одоо энэ дуу хоолоогоор бас л одоо улс орн майн энэ одоо эрүүл хүүхдүүдэд төрүүлэхийн тулд энэ скрининг шинжилгээгээ дэмжээсэ гэсэн дуу хоолоогоо бас гаргаж байна. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг. За 2007-12 онд миний БД цаатын үүрэгт ажлыг хийж байх үед яг энэ хүүхдийн одоо эрт илрүүлэгтэй тантал шинжилгээ нэраа энийг одоо асуудлуудыг тавих тал дээр маш их ажиллаж исэн. Тэгээд өнөөдөр Монгол улс бол тодорхой хэмжээний энэ асуудлуудыг шийдвэрлэх төвшөнд хүрсэн байна. Ээж аав нь хүүхдээ 6 сарын дараа хараагүйг нь мэддэг, сонсголгүйг нь мэддэг. За энэ талын бас эрт илрүүлгийн одоо тантал шинжилгээг хийх тал дээр бас ярьж исэн. За одоо энэ одоо ямар төвшөнд явж байна? Үнэхээр энэ ретинопатийн оншилгоо гэдэг бас энэ одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд цэнгэлмаа эмчил докторын зэрэг хамгаалсан байж байгаа. Тэгэхээр яг хуу дутуу нейрон ретинопатиг бол уншилж байгаа. Энэ бол бүр улсын хэмжээнд бол одоо нейрон скрининг. Гэхдээ яг нарийн ярил энэ бол бас яг нейрон скрининг гэж араа биш те. Дутуу төрсэн хүүхдүүд бол одоо хүүхдийн нүдний торлог хохорч тэгээ хараагүй болох эрсдэл маш хүндрэв гэдэг.
Тэр дутуу төрсэн хүүхдүүдтэй одоо нүдний эмчийн үзлэг хийгээд ингээд тэр чинь батиг илрүүлэх юм шиг бол хийгдэж байгаа. Энэ бол маш амжилттай явж байгаа. За энэ дээр бол бас нэлээд олон хүүхдэд бол энэ ретинопати улмаас нүдний одоо хараа бас харааны асуудал гарч ирсэн. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас дахиад эргээд ингээд юу бодох вэ гэхээр хүчилтөрөгч эмчилгээ гэдэг. Үнэхээр одоо энэ хүчилтөрөгч эмчилгээг бол дутуу төрсэн хүүхдүүд бол нэг амьсгалын дутагдлыг урддаг учраас маш их авдаг. Тэгэхээр хүчилтөрөгч эмчилгээгээ бид нар зөв үчин үгүй юу? Хэр зэрэг өтгөрүүлэхдээ өгч дээ гэдэг асуудал бол бас их чухал асуудал. Хэрвээ дутууны нэрээр ретинопати илүүлэх гараад байвал бид нар хүчилтөрөгч эмчилгээгээ эргэж гарах, тийм ээ, баг өтгөрүүлэхдээ хүчилтөрөгч хүүхдийг эмчилүүлэх эмчилгээ энэ асуудал бол их чухалар. Тэгэхээр хүүхдийн өвчлөлийн 46.4% нь нейрон шарлалт эзэлдэг байна. Тэгэхээр энэ нейрон хурц хэлбэрийн шарлалтыг цаг хугацаанд нэмжлэх үгээс хүүхдийн цаашдын өсөлт хөгжилтөд бас сөргөр нөлөөлдөг. Ялангуяа хүүхэд хилд хожуу орох ч юм уу, эсвэл одоо хүүхдийн гар хөл чичирхийсэн тийм таталт үүсэх, тийм энэ одоо хэр утаан үргэлжилдэг вэ? Энэ тал дээр бас ямар эмчилгээ байгаа юм бол энэс урчин сэргийлэх ямар арга байт юм бол? Тэгэхээр үнэхэрийн одоо яг манай Монгол улсад бол нейрон өвчлөлийн одоо шалтгааны бараг талшгийн хувь нь бол нейрон шарлалтын асуудал болчиход байгаа л да. А дэхэн үед бол одоо бид нарыг сургалт өгсөд ирж байгаа хүмүүс бол энэ шарлалт бол тийм их том асуудал бол байдгүйс их ховор тохиолддогс. Тэгэхээр энэ шарлалтаа хүүхдүүдийг ингээд аваад шинжилгээд үзэхэд нөгөө тэр глюкоза 6 фосфат дегидрогеназа гэж энэ ферментийг үзэхэд шарлалтаа хүүхдийн одоо 20% нь 20-22% нь тэр эрүүл одоо төрөний тандал шинжилгээгээр эрүүл хүүхдүүдээс авсан хүүхдүүдэд ч ялгаагүй их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд шаралтай гэсэн онцтой эмчилүүлж ирсэн хүүхдүүдийн ч гэсэн одоо 5-1-д нь гэсэн үг тийм ээ. Энэ глюкоз 6 фосфат дегидрогеназа гэж нэр ферментийн дутагдал илэрсэн байж байгаа. Тэгэхээр энэ фермент угаасаа нөгөө Азийн одоо Аз цусны хүмүүст бол илүү их энэ ферментийн дутагдал байж байгаа. А энийг өдөөж ингэж гаргаж ирдэг хүчин зүйлс нь болохоор нөгөө нөөшлөгч бодисууд, хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд, бодогч бодисууд байдаг. Тэгэхээр бидний одоо энэ хоол хүнсний жирэмсэгчүүдийн хоол хүнсний хэрэглээтэй холбоотой магадгүй энэ ферментийн одоо дутагдал нь илэрч гараад ингэж их одоо шаралт явагдаад иж магадгүй байдаг гэж бид нар одоо энийг яг шинжлэх ухааны талаас нь авч үзэх юм бол бас ийм одоо таамаглал хэлж байна. Шаралт гэдэг юу вэ? Яагаад үүсдэг юм бэ гэхээр цуснд нь одоо билирубин гэж бодис ихэр үүссэнтэй холбоотой. А тэгэхээр энэ нейрон шаралтын шалтгаан бол ер нь маш байдаг. Энэ 200 гаруй шалтгаантай гэж үздэг. Бүр наривчлаад аваад үзэх юм бол тэгэхээр энэ шаралт гэдэг бол хам шинж. Энийн цаана одоо юу байна? Саяны хилдэг ферментийн дутагдал уу? Аль эсвэл ямар ч гим хоргүй тийм ээ? Одоо нэг 7 хоногийн сүүлчээс эхлүүлээд баг 3 сар хүртэл үргэлжлээд явчиж болдог хөхний сүний шаралт уу гэдгийг бид нар тогтоох ёстой гэдэг. За нэг аюултай зүйл нь юу ах вэ гэхээр одоо энэ шаралтын улмаас зарим тохиолдолд бол их хүүхдийн одоо цусны одоо резус хүчин зүйл ч юм уу бусад хүчин зүйл цусны бүлэг нь тохироогүйгээс болоод ураг хөгжлийн үед бол тэр хүүхдийн цусны их хэмжээгээр задраад ингээд билирубин шууд буюу одоо шууд бус билирубин гэдэг буюу чөлөөт одоо чөлөөт бус билирубин их хэмжээгээр хоригдлагдсан тохиолдолд энэ билирубин гэж бодис маань өөрөө усанд дуусдаггүй тосон дуусдаг. Тэгэхээр тосон дуусдаг учраас одоо нөгөө гематоэнцефалин барьерийг нэвчиж ороод тэгээд тархины эсэд уусаад тархины эсийг өхүүлчдэг байхгүй. Тэгэхээр энэ бол ялангуяа амьдралын эхний 7 хоногт бол маш их одоо хортой байдаг. Тэгэхээр билирубины хэмжээ их өндөр. За 300-аас дээш, за бүр 510-аас дээш гарах юм бол бараг 100% шүү тархиг гэмтээдэг. Тэгэхээр нэгэнт одоо ингээд тархины эс гэмтчих юм бол энэ хөгжлийн бэрхшээл бол насан туршдаа л үлдэнэ. Тэгэх хүүхэд бол тархины саата болж болно, дүлийрч болно, ээрүү болох, тэгэл тэр таталт ундаг болох гэх мэтчлэн ийм хүндрэлүүд. Энэ бол тэгэл ахиж бол хэзээ ч арилтгүй насан туршдаа хадгалагддаг учраас энэ шаралтай хүүхдийг бол бид нар яг энэ эмгэх шаралт туу, физиологийн шаралт туу гэдгийг маш сайн ялгаж салгах шаардлагатай. Ягаад гэвэл амьдралын 2-3 дахь хоногт бол бас физиологийн шаралт гэж үүсдэг. Энэ бол нийт одоо төрсөн хүүхдээ 60-80% нь шаралт бол ажиглагд. Энэ бол ямар ч гим горгүй, ямар нэгэн эмчилгээ шаардахгүй. Тэгээд нэг 10-14 хоногтойд бол өөрөө алга болчихдог. А гэтэл яг энэ физиологийн шаралт явж байгаа энэ үед нь магадгүй тэр эмгэх шаралт байж байгаад а тэрний физиологийн шаралт байна гэж андуураад цаг хугацаанд нь тусламж үзүүлээгүй а тэр хүүхдийн тархиг гэмтээчүүл маш их аюултай тийм ээ. Шаралтын нэг онцлог нь хүүхдийн нүүрнэс эхэлдэг. А гэтэл 2 хоногтой хүүхдийн гар нь ч юм уу бие нь тийм шаралт үетэй байх юм бол энэ бол бид нар одоо эрт илэрснийг ажиглаагүй өнгөрсөн байна л гэсэн үг. Тэгэхээр энэ бол эмгэх шаралт гэсэн үг. 3 хоног түрнэс дээш хоногтой хүүхдийн алга уулын нь хард. Алга улан шар байвал энэ бол хизэж физиологийн шаралт биш, энэ бол эмгэх шаралт гэдэг. Ийм учраас шаралтад тохиолдолд бол эмчит хандаад тийм ээ яралтай одоо
арга хэмжээ авах хэрэгтэй. За мөн одоо энэ нэвтрүүлгийг бас манай эмч нар үзэж байгаа, өрхийн эмч нар үзэж байгаа тохиолдолд бол одоо биличекер буюу арьсанд нь билирубиныг хэмжээд 250 микромоллитрээс дээш гүсэн тохиолдолд заавал сивингийн билирубиныг үзэх шаардлагатай байдаг. Тэгэхээр нера болон тав хүртэлх насны хүүхдүүдэд тохиолдож байгаа амьсгалын замын одоо тогтолцооны өвчнөс уторх уушгины хатгаа 25.4% эзэлж байна л да. Тэгэхээр уушгины хатгаа ер нь гар өвдөх магадaltaй хүүхдүүд анх төрхөөсөө эхлээл цээжиндийг тийм хэржигнүр байдаг. Энэ юуны учраас юм байт юм бэ? Ерөнхийдөө уушгины хатгалгаа гэдэг энэ эмгэг бол зөвхөн манайд ч биш дэлхийн нийтээр ялангуяа тэр хөгжиж байгаа орнуудын төвшөнд бол маш илбэг тохиолддог юм юм хэлдэ. Тэр дундаа одоо хүйтэн сэрүүний улиралтай манай Монгол улсад том төс төвчний одоо сезон гэж ярьдаг бид нар тийм ээ. Жилийн одоо 35 дахь 7 хоногоос эхлээл өөрөөр хэлэх юм бол нэг ойролцоогоор нэг 10 орчим сартаагаас сэрүү орхоос ахуулаад дараа жилийн одоо 3 сар хүртэл үргэлжилдэг ийм одоо улирлын үед том төс төвчнөр өвдөж байгаа хүүхдүүд дотор тодорхой хувь нь уушгины хатгалгаагаар хүндрэх ийм магадaltaй байдаг. Өөрөөр хэлэх юм бол хүүхдийн нас хэдий ч нэ баг байна. Ялангуяа 2 хүртэлх наснда байгаа. За тэгээ ихийнхаа сүүгээр бойжоогүй тижээвэр хооллолттай. За тэгээд бидний ярьж заншсан одоо суур эмгэгтэй буюу туралтай, ахидтай, цус бахтай ийм хүүхдүүд бол энэ уушгины хатгалгаагаар хүндрэх эрсдэл өндөртэй гэж үздэг. За цаашлаад ирэх юм бол яг хүүхдээ одоо бид нар уушгины хатгалгаагаар өвдүүлчихвээ гэж одоо өрхийн эмч нар хянаж байгаа тохиолдолд хэнийг хамгийн түрүүнд анхаарал таах уу гэхээр эцэг эхийн боловсрал. Хэдий ч нэг ээж аав эрүүл мэндийн боловсрал сайтай байна. Тэдий ч нэг эмнэлгийн тусламж үйлчилгээ сайн авч чаддаг. Гэтэл манай ээж аав нар яадг хөхөр заа нэг жоохон ханьяа түрээд амраас нь усхойж чинь гэдэг айшаад өөрсдөө дур мэдээд юм өгдөг. Эсвэл эмийн санчтай очиж зөвлөөд ямар юм өхөө гэдээ ингээд асуухад байдаг. А гэтэл энэ өвдсөн тохиолдол болгонд эмчийн зөвлөгөө авах хэрэгтэй. Тэр эмч маань яг энэ хүүхдэд нь тохирсон одоо эмчилгээг нь хийх юм бол уушгины хатгалгаагаас сэргийлэх гол нөхцлүүдийн нэг бүрдэнэ гэсэн. Дараагийн нэг чухал юм бол дархлаач уултын асуудал. Өөрөөр хэлэх юм бол бид нар одоо энэ уушгины хатгалгаанаас сэргийлэх пневмококкийн эсрэг вакцин гэдэг юмд бол Улаанбаатар хотынхаа хүүхдүүдийг түрүүчээс нь хамруулж эхлэдэй чинь. Энийг бол өндөр хөгжилтэй орнууд хүүхд болгонд толгойд хараалан хийдэг. Тэгэхээр энэ одоо пневмококкийн эсрэг дархлаачлалтанд одоо бид нар дор хаяж 2 хүртэлх насныхаа хүүхдүүдийг цаашлаад ирэх юм бол одоо хүүхд насны хүн амаа бүгдийг нь хамруулах асуудал чухлаар тавигдж байгаа. Мөн түншлэн манайхан бас дархлаанд их дургу тэр дундаа одоо томоогийн үеийн вакцин уултан дургу гэдэг чинь ер нь бол вакцин хийх нь буруу ч гэдэг юм уу хүндэрдэг ч гэдэг юм уу а гэтэл энэ томоогийн вакцин хийх юм бол тодорхой хэмжээнд бид нар одоо уурсан сэргийлэх бүрэн боломжтой гэж ойлгох нь байна. За тэгээд цаашлаад ирэх юм бол мэдээж хэрэг одоо хүүхд маань одоо хөдөө орон нутагт аслагдсан тусламж үйлчилгээ авах боломж муутай ийм айлын хүүхдүүд байх юм бол эмнэлгийн тусламжийг эрт үзүүлэх асуудал дээр манай эрүүл мэндийн байгууллагын эцэг эхчүүд өөрсдөө бас давхар анхаарч ажиллах ёстой. За тэгээд цаашлаад ирэх юм бол орчны агаарын бохирдол гэж бид нэр их ярьдаг. Ялангуяа одоо Улаанбаатар хотынхаа утаа гэх ярьдаг. А гэтэл гэр доторх агаарын бохирдлыг ерөөсө боддоггүй. А гэтэл гэр доторх агаарын бохирдол буюу өөрөөр хэлэх юм бол хүүхд маань дам тамхитлалтанд өртөх асуудал уушгины хатгалгаа өвдөх гол нөхцлүүдийн нэг болдгоо. Тийм учраас одоо аль болохоор хүүхдийнхаа дэргэд тамиг татахгүй байх юм бол уушгины хатгалгаагаар хүндрэх асуудал одоо тийм багасах ийм боломж бүрдэнэ гэсэн үг тийм ээ. Насаа цээжин хэржигдэх хүүхэд гэдэг маань бол магадгүй тэр хүүхдүүд за нийт хүүхдүүдийн дэлхийн нийтээр нэг 4 орчим хувь нь тийм одоо хятансан амьсгалтай төрөлхийн стридер гэж нэрлдэг тэр төвөнх цагаан мөгөрсөн хоолын тийм одоо өөрчлөлттэй хүүхдүүд төрдөг. Гэхдээ энэ хүүхдүүд бол төрсэн цагаас хойш нэг 7-р хоногоос эхлээл одоо хятнач одоо тэгж одоо хүчтэй шуугантай амьсгалж байгаа. Тэгээд нэг наснаас 3 насндаа хайрцангуй одоо хөнгөн болон дунд хэлбэртний ийм эмгэгтэй хүүхдүүд нь бол аяндаа зүгээр болчдаг. Тэгэхээр энэ дээр бол эцэг эхчүүд анхаарат. За ямар ч байсан амьсгалын замын өвчнөр өвдөхгүй бол тэр хүүхдүүд уушгины хатгалгаагаар хүндрэхгүй. Тэгэхээр тэр тал дээр нь анхаарнаач. А гэтэл дараагийн нэг том тавигддаг асуудал бол түрүүний миний хэлсэн тэр юу одоо суур эмгэгтэй хүүхдүүд гэж яриад байгаа. Тэр дундаа одоо архиттай хүүхдүүд солдаттай хүүхдүүд буюу өөрөөр хэлэх юм бол ДМ-ийн дутагдaltaй хүүхдүүд бол зөвхөн одоо ясанд нь өөрчлөлт ороо загсахгүй булчингийн тогтолцоонд нь өөрчлөлт орсон байдаг. Тэгээ ийм хүүхдүүдийг харах юм бол гидсэн цардгар байхаас гадна яг цээжний булчин
буюу өөрөөр хэлэх юм бол 19-ны булчин хамттай сулрцсан байгаа гэсэн үг. Тэрнээсээ болоод амьсгалах үед одоо цээж маань хинхэрцгээрээ бүрэн хөдлөж тэр амьсгал авалт гаргалтыг гүйцэд хийж чаддаггүйгээсээ болоод цээжний амьсгал бол маш сулаас үүдэлтэйгээр янз бүрийн ням бактери орж одоо үржих ийм боломжтой амьсгалтгүй хэсгүүдээс болж уршигний хатгалаанд илүү өртдөг. А тэгээ бас цэрээ нөгөө нэг сул амьсгалдаг цээжин нойлготой хөдөлгөө учраас гадагшаа гаргаж чаддаггүй ийм асуудлууд байдаг. Тэгэхээр хатгалгаанаас сэргийлэхийн тулд бид нэр юу хийх ёстой гэхээр нөгөө хүүхдүүдэд эрүүл байжуулах ёстой ахна. Өөрөөр хэлэх юм бол нэгдүгээр тэр хүүхдүүдийг хөхөөр нь хооллох ёстой. Хоёрт нь одоо нэмэгдэл хоолт хийжэл яг цаг хугацаанд нь чанартай сайн хооллоор хангах хэрэгтэй байна. За гуравдугаарт нь одоо тэр витамин амин гэмээр сайн хангаж өгөх хэрэгтэй. Дөрөвт нь дархлаажуулалт нь сайн одоо хамрагдуулж байх хэрэгтэй. За тавт нь маш энгийн зүйл байдаг. Бид нэр одоо ингээл нөгөө томо томо төсөв өвчнөс сэргийлэхийн тулд гараа угаагаа чи гэлтэй гэдэг тийм ээ. А гэтэл өнөөдөр ковид халдвараас сэргийлэхийн тулд ч гэсэн гараа угаах хэрэгтэй. Тэгэхээр тэр хүүхдэд хүрэх гэж байгаа юм болгон ариун байх хэрэгтэй учраас бүгдээр ариун цэврээ сайн сахиж одоо гараа сайн угаасан байх хэрэгтэй. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг. Эхний алхсын практикт элэгний дотор болон гадна байрлах цөсний цоргын битүрлттэй төрөлт ихсэж байна гэж байна л да. Тэгэхээр үүнээс улбалаад их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвдөр хүүхдийн элэг шилжүүлэн суулгах мэс заслын тэр үйл ажиллагааг ч юм уу ийж бүрэн одоо тэр эмчилгээг эхлүүлэхээр одоо ярилцаж байна. Тэгэхээр энэ тал дээр тэр төрөлхийн одоо цөсний цор түрүү энэ бас л нөгөө шаралтаар илэрдэг арьсны шаралтаар тэр нөгөө шар хүүхдийн нэраа хүүхдийн арьс салсна ингээд шар байж байгаа тохиолдолд бол бид нар хүүхдийн өвтгөн шингэнийг маш сайн ажиглаж байгаа хэвээр байна тийм ээ. Хэрэв хүүхдийн одоо баас нь цагаан гарч байгаа ашиис нь одоо тод шар өнгөтэй байж байгаа тохиолдолд бол энэ цөсний сургийн төрөлхийн битүүрлийг бид нар хамгийн түрүү сэжгэлж одоо нарийн мэрэгчлийн эмчэд хандаж тийм ээ зохих одоо шинжилгээ гэдэг хийх ёстой гэдэг. А цөснэс уугийн төрөлхийн битүүрл бол элэгний доторх элэгний гаднах гэж юм хэлбэр хэрвэл байж идэг л та. Тэгэхээр бол одоо ер нь бол энэ цөснэс уугийн төрөлхийн битүүрлийг бол амьдралын эхний 28 хоногт нь буюу няраа үед нь багтаж уншилж няраа үед нь хагалгаанд оруулах шаардлагатай байдаг. Хэрвээ няраа үе нь өнгөрчхөл юм бол энд бол одоо хүүхдэд элэгний цирус үсэл. А тэгээд энэ цааштай бол зөвхөн одоо элэгс шилжүүлэн одоо элэгс шилжүүлж суулгахаас л өөр эмчилгээний арахгүй болчдаг. Мэдээж хэрэг энэ асуудал бол бас яг тийм учиргүй бас ихтэйд ийн гэж бол бас арай хэл нэхий байхгүй. А ер нь бол одоо хайрцангуй бас энэ тохиолдол бол одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хол боловсруулах энэ их судлалын дасгийн мэдээгээр бол бас юм тоонуул ихсэж байгаа юм байсан. А яг хавлгаа хийлгсэн тоог ингээд аваад үзэхэд бол 2017 онд бол 12 хүүхдэд 18 онд 8 а 19 онд 5 хүүхдэд яг энэ үндэсний сургийн төрлийн битүүрлийн хаалгаа хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хийгдсэн байлээ. А ер нь бол цаашдаа бол үнэхээр энэ одоо элэг шилжүүлэн сулгах хагалгааг бол хөгжүүлэх асуудал бол заашгүй хүүхдийн темпрактик хөгжүүлэх асуудал маш чухал байгаа. За одоогийн байдлаар бол одоо манай ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн баг бож манай одоо гавьяат темч доктор профессор Сэрэглэн Багшаар мань удирдуулсан тийм ээ. За улсын нэгдүгээр төв эмнэлгийн мэс заслын баг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн мэс заслын баг бол хамтарсан баг бол одоо дээрх дөрвөн хүүхдэд бол элэг шилжүүлэн сулгах хагалгааг үл хийсэн байж байгаа. А тэгэхээр энэ хүүхдэд одоо мэс заслын гэдэг асуудал бол мэдээж маш нарийн тийм ээ маш нарийн асуудал. За ялангуяа одоо няраа үед нь үнэхээр одоо тийм ээ одоо зайлшгүй цирус болчих тохиолдолд бол элэг шилжүүлэн сулгах хагалгаа ч хийж болно шүү дээ. Ер нь бол тийм ээ тэгэхээр айл болох одоо саяны хагалгаа хийлгэсэн хүүхдүүдийн хамгийн бага нь бол 3 настай хүүхдэд байгаа тийм ээ. Тэгэхээр айл болох эрт энэ одоо асуудлаа шийдэх асуудал бол их чухал. За баярлалаа. Тэр хүүхдүүд маань сайхан гэж бойжж байгаад гинт цаг бусаар одоо энэ тех асуудал их байна. Энд юу нас болж байна уу? Тэг бид нар ер нь хүүхдийн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас ч гэсэн төвшүүлсэн байж байгаа. Сэргийлж болох эндэгдлээс бид нар сэргийлээ гэдэг. Тэгээд 2018 оны хүүхд яагаад эндүү гэдэг мэдээ том мэдэн дээрээс үзэхэд бол 5 хүртэлх насандаа эндэж байгаа хүүхдүүдийн 4 хүүхд тутмын нэг нь эмнэлгийн бус нөхцөлд эндсэн та баримттай жаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл эмнэлгийн тусламж авч амжилгүй гэртээ ч юм уу зам ч юм уу те энд бол осол гэмтэл орж байгаа. За тэрнээс гадна тэр хүүхдүүдийн 40 орчим хувь нь бол уушгины хатгалаа түрүү эрдэнэ өгш ярьсан уушгины хатгалгаагаар эндж байгаа тохиолдол байгаа. Одоо энэ дэр хамгийн инженеэр гэхэд бол хүүхдийн амьсгалыг 1 минутанд бүтэн тоолоо 5 хүртэлх настай хүүхдийн амьсгалыг тэгээд энэ тоо нь орширцсан байх юм бол энэ уушгины хатгалгаа байх магадaltaа гэдгийг эцэг эхчүүд заад сургасан байдаг. За энэ дэр нэг 3 та хэлэхэд 2 хүртэлх сартаа хүүхдэд 60
сар ба түүнээс дээш, 2 сараас 1 настай хүүхдэд 50 ба түүнээс дээш, 1-ээс дээш 5 хүртэлх настай хүүхдэд 40 ба түүнээс дээш байх юм бол энэ уушгины хатгалгаа байх магадaltaа гэдэг. За түрүү манай багш нарт ч гэсэн ярьлаа. Манайхан дур мэдэж эмчилгээ хийж байгаа гэрээр тийм ээ. Тэгэхээр тэр тоо мэдээ 2018 оны хүүхд ягаад энэ төв тоо баримтэн дээр ч гэсэн орсон байлээ. Тэн дээр бол өөр сувилагч хүн байж байгаа хүүхдтэй за энэ ханиа төрчтгээд халууны бууруулж байсараад хүүхдтэй эндүүлсэн тохиолдол байсан. Тэгэхээр энэ бол заавал мэрэгжлийн хүүхдтэй эмчээс зөвлөгөө аваад яг мэрэгжлийн тусламж үйлчилгээгээ нэгдүгээр тавах хэрэгтэй. А хоёрдугаарт нь бол манай эмний замбраагүй хэрэглэний хэсэг байсан. Харин сүүлийн жилүүдэд антибиотикийг рецептээр өгдөг баснаас хойш бол харьцангуй гайгүй болсон. Гэхдээ л энэ дээр бол антибиотикийн цогцгүй хэрэглээ байж байгаа, эмийн цогцгүй хэрэглээ бас байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас анхаарах хэрэгтэй. Эцэг эхчүүдээ бас заавал эмнэлэгт хандах хэрэгтэй шүү гэд. За ялангуяа манай хөдөө орон нутагт эцэг эхчүүд маань хүүхд эхлээд уйлаад эхэлж ах, за манай хүүхд өвдсөн байна гэж мэдчихэдэг. А гэтэл нөгөө хүүхд нь унтаарад, нөгөө хорндоо мансуурад ирж байгаа хүн шинжээг бол өө эхлээд уйлж хаад хүнд байсан, одоо харин манай хүүхд тайвширцсан шүү гэж андуурдаг тохиолдол байдаг. Тэгэхээр энэ хүүхдийг өвдсөн тохиолдолд мэрэгжлийн эмч заавал үзүүлэх хэрэгтэй. Тэгээд бидний амьдралын орчин өөрчлөгдсөн, түрүүн багш нар маань хэлсэн хоол өөрчлөгдсөнтэй холбоотой одоо зүгээр ханиад аваад эдгэрэд хуучин бол бидний үед нусаа гойжуулж явж байгаа л хүн болдог байсан тийм ээ, ханиад төрдөг л байсан. А гэтэл одоо энэ нусаа гойжуулсан ханиад төрсэн хүүхэд болгоом маань баг эмнэлэг тэмдэг дээрээ тулаад энэ хүний бие ч гэсэн харьцангуй өөрчлөлт ороод их амархан өвчлөдөг болсон. Энэ үе дээр бол одоо бид нар яалтчгүй бас төрийн бодлогоор энэ хоолтон дээр анхаарч, орчны цэвэр байдал дээр анхаарч, эцэг эхчүүд маань өндөр боловсралтай байж байгаа хүүхдийг айл олох өвчлсөн цагт мэрэгжлийн тусламж үйлчилгээг авах хэрэгтэй. За бид нар ингээ хүүхдийг эрүүл өсөж бойдож гэнэ гэж бодож байдаг. Гэтэл энэ дотор бас өвчтөн хүүхдүүд байдсан байх гэдэг нэг судалгаа манай Тэнхмийн Эрдэнэ Асхлын багш хийсэн. Энэ болохоор цэцэрлэгт явж байгаа 471 хүүхдэд шээсний замын халдвар байна уу гэж шээсний шинжилгээд үтсэн чинь тэр зүгээр харьцангуй эрүүл гэж цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд юм нь 2.9% нь шээсний замын халдвар уншлагдсан. Гэтэл тэр эцэг эхчүүд нь ч мдээгүй, тэр ч мдэгдээгүй. Тэгээд яг ханиад бол ханиалгаад ч юм уу халуураад мдэгдэм байна гэхэд бас бүөр шээсний замын өвчин бол ямар нэгэн шинж тэмдэггүй явж байгаа. Одоо насанд хүрсэн хоноо хэд хэдэн мянгаараа ингээд нөгөө хүмүүс маань диализын аппаратанд ороод бүөр нь ажиллахаа болчиход байна тийм. Тэгэхээр бүөр гэдэг маань бас харьцангуй их дүлийн эрэхтэн өвшиг зүрхшиг чагнагдаад байхгүй, илэг дэлүшиг тэмтрэгдээд байхгүй. Тэгэхээр энэ зарим тохиолдолд бол хүүхдийн шээсийг анзаарч авах хэрэгтэй. Тэгээд энэ дээр бол бас энгийн эцэг эхчүүдэд хэлэхэд манай Монгол улсад бас памперсны цогцгүй хэрэглээ байдаг. За памперсыг бол 2-3 цаг тутам сольж авах хэрэгтэй. Гэтэл бидний зарилгын залуу ээж аав нарын маань амьдралын нөхцөл болцоосо болоо тийм ээ. За дүүрээгүй байнгээд буцаа зүвчих шигтэй. Уул нь бол ясандаа шийтсэн байна гэл солиод л дараагийн памперсыг зүгс. Тэгэхээр тийм тодорхой хэмжээний чийгтэй дулаан орчинд болохоор нэн үржээ. Тэгээд шээс дамжуулах замын халдвар үүсдэг. Тэгээд энэ нь оншлогдохгүй удаан хугацаагаар явснаас болж алстаа бүрний архад дутагдалж орох магадaltaа. Тэгэхээр ерөөсөө бидний гол хийх ёстой юм бол эцэг эхчүүдийн боловсролыг дээшлүүлж эцэг эхчүүд маань өөрсдөө бас их анхааралтай байгаад мэрэгжлийн хүний тусламжаа л авах ёстой гэдгийг хэлмээр байна. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг. Энэ өсвөр насны хүүхдүүдийн дунд сэтгцийн эрүүл мэндийн асуудал нэлийн анхаарлын дунд байх асуудал болоод байна. Энэ тал дээр манай сэтгцийн эрүүл мэндийн тэнхэн байна. Ямар одоо ажил хийж байна? Ямар судалгаа хийж байна? Бүхэл насанд сэтгцийн эрүүл мэндийн асуудал тулгымцсан болоод байгаа. Яагаад гэхээр зэрэг одоо эрүүл мэндийн тусламж үзүүлэгч эмчнэр маань ч бай, эцэгүүд ч бай хүүхдийг биеийнх нь хувьд эрүүл байгаа бол болж ин гэж яваад байсан. А гэтэл өнөөдөр бол нөгөө сэтгцэн эрүүл байжиж биеэ эрүүл авч явах тийм одоо бие хүмүүс төлөвшнө гэдэг юм их тун оройтж анхаарч ирсэн үг гэдэг асуудал яригддаг. Монголд одоо хамгийн энгийн жишээ, хамгийн түгээмэл гэдэг бас нэг жишээ юу гэхээр Монголд толгой дараалан шахам төрж байгаа хүүхдүүд тархины даралттай гэдэг онш тавигддаг. Гэтэл энэ онш бол ерөөсөө Монгол, Орос хоёр тал голдог байдаг. Гэтэл 2004-5 онд бол бид нар юу би нэг хэсэг нөхдийн хамт бол 3 дугаар эмнэлгийн мэдрэлийн мэсслийн одоо эмчнэрийн хяналтанд байдаг тархины даралттай гэсэн онштой хүүхдүүдийг одоо дотор нь судалгаа хийжсэн. Тэгтээ бол бүүийн дууны интервенц хийжсэн. Тэгээд хийхэд бол ерөөсөөл 2-3 хүн сарын дотор бол нөгөө даралттай магдгүй одоо цааштай мэдрэлийн мэсслийн арга хэмжээ авч магддгүй гэжсэн хүүхдүүдийн одоо
хүүхдүүд маань бүгд бол энэ оншаас салжсан тохиолдол. Энэ юг харуулж байгаа нөхөр манад нэра үеэс эхлээд хүүхдийн одоо нойрны асуудлууд, сэтгцийн асуудлууд байдаг гэдэг. Хин ч оншилдггүй, бид нар ч анзаардггүй, уйлал ээдгэн өө хүүхд үлжиж хүн болдгоо маа гэж анзаард. Тэгээд тухайд тэр жижигэн судалгааны одоо үр дүн бид нар ололсод хилцүүлэх гээд явж байхдаа яг одоо нэгдэл тархины даралт гэдэг онш байгаа учраас тэрийг нь орчуулах гээд яваад байхад тийм ерөөсөн онш байдгүй. Яг энэ илэрч байгаа шинжүүдээ гэсэн ингээд багцлаад үзэхэд бол энэ бол инфант sleep disorder буюу нэран үеийн нойрны асуудал. Өөрөөр хэлэх юм бол хүүхдийн сэтгцийн асуудал бол нэран үеэсээ эхлээд тавигдах боломжтой. Энийг анзаарч зөв сэргийлж, зөв тусламжийг үзүүлж чадах юм бол одоо маш олон зүйлийг бол урьсан сэргийлэх үндэс болох юма гэдэг юм ийм энэ жижигхэн судалгаа харуулж байна. Манай тэнхмийн судлаачдаас бол одоо хүүхдийн сэтгцийн эрүүл мэндийн асуудлаар чиглэлээр бол судалгааны олон ажлууд хийсэн байдаг. За хамгийн сүүлийн одоо 5 жилийг харахад бол яг энэ чиглэлээр тэр дундаа хүүхэд насанд тохиолдож байгаа хүч хилтэй асуудлууд, хүч хилтээс улбаатай одоо сэтгэл зүйн гэмтлийн чиглэлээр хийгдсэн бол 6 орчим одоо магистрийн судалгааны ажил, 2 докторийн ажил үндсэндээ явж байна. Тэгэхээр энэ бүхэн юг харуулж байгаа гэхээр насанд төрсэн бие хүн болоод нэгэнт төлөвшсөн хүмүүсийн сэтгцийн эрүүл мэндийн асуудлыг одоо ажиллахын дээрөө эсвэл бүр хүүхэд байхаас нь одоо зөв төлөвшөлтөд байхад нь анхаарч хан бол хожимын одоо нийгэм сэтгэл зүйн хувьд бол өөрийгөө аюулгүй авч явах чадвартай тэр бие хүний төлөвшлээ одоо сайн суурийг тавьж өгөх нь илүү дээрөө гэдэг юм их чухал болж байна л да. За өсвөр нас гэд нэгэнт цохож асуусан учраас өсвөр нас маань өөрөө хөгжлийнхаа хувьд бол өөрийнхөө өмнөх хөгжлийн үеүүдийн бодлоо байна уугүй юу гэдгийг хамгийн тод томроо үзүүлдэг нас байхгүй юу. Тэгэхээр зэрэг одоо өсвөр наснд хүүхэд маань маш олон янзаар ааш авирамч үүдэг юм гаргаж байгаа төрхүүл сэтгэл зүйн илэрхийллээрээ би ер нь болохгүй байна гэдэг эцэг эхийнхээ анхаарлыг татж байгаа нэг талдаа тусламж хайж байгаа нас гэж болно. Өөрөөр хэлэхэд аав ээж би ийм хүн болох гэж шүү. Зөвшөөрч ийн зөвшөөрч бол одоо би ингэж хөгжлөө. Аав зөвшөөрөхгүй бол надад тусламж зүйлээч л гэсэн. А хэрвээ бид нар өсвөр наснд нь энэ асуудлыг их зөв ойлгож хүүхдүүдтэй тусламж үзүүлж чадах юм бол төрөний хилсэмчлэн нөгөө би хүн сайн өөрийгөө авч явах амьдрах чадвар сайтай юм авч явах чадвартай ийм бие хүн төлөвшөх гол суурийг нь одоо энэ дээр засаж залруулаад өгчөх боломжтой байдаг. За мөн цагдаагийн байгууллагууд, хуулийн байгууллагууд, за энэ чиглэлийн тусламж үзүүлдэг олон байгууллагуудын хүсэлтийн дагуу бол хамтран ажиллаж байгаа бас нэг ажил бол энэ төрөө хэлсэн хүүхдийн хүчирхийлэл тэрний үр дагавар болох амьдралтай асуудал ч гэдэг юм. Тэгэхээр манайхны хувьд бол ингээд хүүхэд залуусын хувьд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага 16 оны одоо англилаар бол 25 хүртэлх насны насыг бол өсвөр залуус гэдэг ингээд англицээр өөрөөр хэлбэл 125 хүртэлх насны залуучууд маань хүртэл одоо хүүхэд гэдэг категорид тодорхой хэмжээгээр хамаарагдаад явж байгаа. Тэгтэл энэ насны үеийнхэнд одоо чиглэгдсэн нийгэм сэтгэл зүйн гаралтай сэтгцийн эрүүл мэндийн одоо сөрөг үр даавар бүхий үзэгдлүүд бол нилээх байдаг. Тэрний нэг нь одоо өөрийгөө гэмтэх амийн орлох зам үйлийн асуудлууд аа. Мэдээж энэ нь бол хөгжлийн насны асуудалтай холбоотойгоос гадна бол нийгмийн маш олон нөлөөллүүд байдаг. Тийм болохоор зэрэг энэ бол их олон салбарын хамтын үйл ажиллагаагаар одоо явах ёстой ийм ажил байдаг. За бид нар бол өнөөдрийн төвшөнд бол 2018 оноос эхлээд одоо Монгол улсын хэмжээнд яг энэ үзэгдлийг бүртгэх, мэдээлэх, нэгдсэн тогтолцоо бүрдүүлэх чиглэлээр одоо засгийн газрын тогтоол гаргах гэдэг одоо 2 жилийн турш ажиллаад ямар ч хэлсэн бэлтгэл ажил бүгд хангагдсан байгаа. Одоо зөвхөн тогтоолоо хүлээж чинь хэрвээ энэ тогтоол гарах юм бол бусад тогтолцоо бүрдүүлэх төлөвлөгдсөн ажлууд маань бол хийгдэн. За яг энэ хүрээнд одоо яг хүүхэд залуучуудад чиглэсэн маш олон асуудлуудыг бол төрийн бодлогын хэмжээнд одоо дэмжиж ажилуулах талын олон зүйлүүдийг бид нар одоо төрдөдөө болоо хүрчээд байж байгаа. Тэгээд ямар ч хэлсэн үе шаттайгаар хийгдэж байх гэж боддог. За мөн олон улсын байгууллагууд тэр дундаа нүби хүүхдийн сан байна. Хүн амын сан гэдэг юм.
нар маань бол яг хүүхдийн сэтгцийн асуудал, өсвөр насныхын тулгамдж байгаа хүүхд нийгэм сэтгэл зүйн асуудлуудад нийгэм сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх, өөрөө өөрсдийнхээ асуудлыг даван туулах чадвартай тэр чадварыг суулгах чиглэлийн одоо мэдээлэл боловсролыг насанд нь тохируулсан байдлаар өгөх тал дээр бол манай төвтэй байн хамтран ажилладаг. Тэгээд энэний нэг илрэл бол сүүлийн одоо 3-4 жилийн өмнөөс эхлээд яг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд орж байгаа эрүүл мэндийн боловсрол өгөх хичээлийн дотор бол одоо хүчирхийлэл, мансурлын асуудал, өөрийнхөө стрессийг хэрхэн яаж даван туулах вэ чиглэлийн энэ одоо боловсролын одоо мэдээллүүд яг насанд нь тохирсон байдлаар хөтөлбөрт нь суулгаж өгсөн манай техникийн багш болон судлаач эмчтэрийн маань хамтын үйл ажиллагаа болж байна. За баярлалаа. Тэгэхээр сайн ярьлаа. Өсвөр насны хүүхдүүдийн дунд тохиолдож байгаа сэтгцэн эмгээс шалтгаалаад хүүхдүүд нийгэмших асуудал нь тодорхой хэмжээнд алдаж чинь энэ том асуудал болж байна. Дээрэс нь бие махбодын асуудал, тэ гэмтэх, бэртэх, осолдорх, аваарт өртөх. За тэгээд одоо амиа ийг өтөх гэд. Тэгэхээр яг насны ангиллаар ингээд аваад өчсгэд хүүхдүүдийн энэ осолд гэмтэл орж байгаа энэ байдал насныхаа ангиллаар ямар байна вэ? Осол гэмтэл гэдэг нь бол келж ирдэг, кесж ирдэг, кезэч гэмтэж тохиолдож болдог юм. Осол гэмтэлд өртөж байгаа хүмүүс бол хөвчлөний итэр залуу насны 16-45 насны ажил хөдлөлтөнд эрхэлдэг юм хүмүүс тохиолддог. Гэхдээ энэ осол гэмтэлийг үүсгэж байгаа шалтгааны хамт англисан олон янз ангил бий. Тэгээд олон улсын ангиллаар бол нэгдүгээрт нь зан тээврийн осол, хоёрдугаарт нь хүн хоорондын хүчирхийлэл, гуравдугаарт нь төлөвлөлт, дөрөвдүгээрт нь усан чиг, тавд нь амиа орлох гэсэн юм шалтгаанууд байдаг. Тэгээд манай орны хувьд нэгдүгээрт нь зан тээврийн осол, хоёрдугаарт нь хүн хоорондын хүчирхийлэл эндээ болохоор ахуйн гаралтай бүх ослууд ордог. А гуравд нь төлөвлөлт. Тэгэхээр насны ангиллын хувьд энэ 10-18 насны хувьд бол тохиолдж байгаа хамгийн их тохиолддог гэмтэл бол төлөвлөлт байдаг. Төлөвлөлт. Тэгэхээр энэ төлөвлөлт гэдэг нь болохоор халуун дулааны үйлчлэлээр арьс систем бүрэн бүтэн байдал алдагдаж шарх үүсээд энэ шархан цаашаа хүндрээд төлөвлөлийн өвчин болж амьнасаа алдах явдал их байна. Тэгэхээр энэ төлөвлөлт ямар нөхцөлд үүсэж байгааг үхээр гэр хороолд амьдэрдэг олон хүүхдтэй амьдралын боломж мөн харч хандахгүй гүн зуух бишэнд эргэлдэг хоол ундаа зуух бишэн буюу эсвэл халуун тагаан дээр хүүхдийн өндрийн төвшөөс доор төвшөнд байрлуулж хэрэглэдэг ийм орчинд амьдардаг хүүхдүүд их тохиолдож байна. Энэ тохиолдолд үүсч байгаа төрлийн шарх нь гүн төлбөртэй 3-4 зэрэг ихэвчлэн мислаар эмчилгдэв. А тэгвэл тохилог орон сууцнд хүүх тарах хүнтэй эндүүгчийн бэлэгтгнэр хаалаа хийдэг ийм орчинд амьддаг хүүхд бүтэнхий үүсэх нь ховор үүслээч хөнгөн хэлбэрээр үүсдэг. Тэгэхээр хамгийн гол нь бүгд багнасны хүүхдүүд тохиолдож байгаа төлөвлөлтийн гол шалтгаан эцэг их асран хамгаалагчаас гэж шалтгаалдаг. Тэгэхээр гэмтэлсэн судлалын үндсэн төвд сүүлийн 3 жилийн судалгаагаар яг хүлээ авах яалтаа тусламжаар 3,800 хүүхэд ирж анх тусламж авсан. Эдгээрээс 822 хүүхэд хэвтэж эмчилсэн байгаа. А тэгээд энэ хэвтэж эмчилсэн хүүхдээс 19 нь хүүхэд нь нас барсан юм тохиолдол. Гэхдээ сүүлийн 3 жилд манай гэмтлийн төлөвлөлийн эмчилгээний менежмент сайжирч усаас энэ харьцуунгүй хоёр дахин багассан тоо. Тэгэхээр төлөвлөлтөөсөө гол шалтгаан эцэг эхээс шалтгаалдаг. Тэгэхээр бага насны хүүхэд чинь энэ халуун билетэнд гараар дарахад түлэгдэнэ гэдгийг ойлгохгүй. Орон дээрээс өсөрч буухад хөл гар гэмтэн гэдгийг мэддэггүй. Дараа нь мэддэг учраас заавч асран хамгаалагч байх ёстой. Тэгэхээр энэ асран хамгаалагч нь болохоор гэр бүлийн төвшин, сургууль цэцэрлэг дээр гудамж талбай дэвхтэй байн асран хамгаалж байх ёстой. Тэгэхээр саяхны нэг судалгаагаар өнгөрсөн оны эхний 3 сарыг энэ оны эхний 3 сартай харьцуулахад хүүхдийн осол гэмтэл 4.8% өссөн байна. Тэгэхээр яа гэвэл хүүхдүүд бүгд гэр орондоо байгаа, зургийн хэрэглэгтэй байгаа, гадуур тэнэг учраас тэгэхээр асар хамгаалж бас чухал. Гэтэ асарч хамгаалж байгаа энэ хүмүүс бас үүрэг хариуцлах гэж байх ёстой. Хүүхдээ гэрте харж жаад хүүхдээ халуун сатар тоотой хоолн дээр өнгөө түлээд ирдэг. Энийн хариуцлага хин хүлээдэг юм. Хүүхд өөрөө хүлээж л тэсч гарддаг. Эцэг их ямарч хариуцлах хүлээдэг.
Тэгэхээр энэ эцгийнхээ хариуцлагыг өндөржүүлэх. Манай хас бус дурдсан чинь төлөөд ирэх нь бүхэл эвгүй гэлж хараад өгсөн үед эцгийнхээ торгодог юм арга хэмжээ авчих шүү. Тэгэхээр эцгийнхээ хариуцлагыг өндөржүүлэх. Ямар нэг хэмжээгээр хүүхэд бага насны хүүхдийг ослын дэгдэлд оруулсан байвал тодорхой хэмжээний хариуцлага тооцох юм хууль эрх зүйн акт байвал бас юм бага насны хүүхдийг ослын дэгдлээс сэргийлэх тус тохиох болох байх гэж үзэж байна. За баярлалаа. Сүүлийн үед энэ аутизм хэд хөдөлгөөнтөх энэ юм гүд хүүхдүүдийн дунд их илэрч байна л да. Тэгэд эдгээр хүүхдүүдийг одоо эмчлэх ямар эмчилгээ төгс эмчилгээ авах уу? Одоо эцэг эхчүүд бол маш их олон ханддаг. Эцэг эхчүүдэд маш их ачаалал үүсдэг те энэ тал дээр. Аутизмын хувьд бол монголчууд маань уламжлалаа барих нь бол маш их тийм гэр бүлсэг нийгэмшлийн юм тодорхой хүрээнд бол их тийм илгэмсэг харилцаатай артам байхгүй. Гэтэл сүүлийн үед бол энэ суурин эргэшил за тэгээд завгүй эцэг гэхийн ажилтай гэдгээс хамаарат бол хүүхдтэйг нэг амьд харилцаа үүсгэх боломжууд мань ингээ хязгаарлагдсанаасаа болоод хүүхдүүдэд мань нийгэмшлэх чадвараа анханасаа хөгжлөх суура тавихта одоо бэлэнтж байгаа бас холбоотойгоор энэ асуудал нэлээд дэлгэрч гинүү гэдэг байдал байдаг. Яагаад гэхээр бид нар яг энэ чиглэлээр тусгаалсан судалгаа одоо яг Монгол хөтлөлтийн онцлогт зориулсан байдлаар хийгдсэн судалгаа байхгүй учраас би энийг бүрэн дүүрэн одоо тамиглах төдийгөр л хэлж чадхаарад. За хэтөлгөө тэмдгийн хувьд бол бас л энэ иргэншлийн асуудалтай бас нэлээх холбоотой. Монгол хөтлөлтүүд бол нүүдэлчин саялахаа бол бас бол багасаа нөгөө хурагшгийн хөөж гүүж эцэг ихтэй тусалж явах явцдаа бол угаасаа л хүүхэд наснд хөдөлгөөн хэрэгтэй. Гэтэл суурийн эргэншилд ороод ирэхэд дөрвөн хааны дунд ямар хурга шиг хөөг явалтай ш. Гэхдээ л хүүхдэл юм чинь насаад байгаад хөдөлгөөнтэй байна. А гэтэл энэ маань эргэн тойрны амьд аюу одоо хуршаалуудынх нь одоо амьдралд нь ч гэдэг юм амьдралын хэмнэлд нь ямар нэгэн байдлаар жоохон төвөг учруулах юм бол тэд нар танаа хүүхд хитрхи гүйж ийн хитрхи өмүүлж ийн ч гэдэг юм энэ шаардлагууд тавигддаг. Гэтэл эргээд энийг одоо бас нэг жоохон туршруудад ингээд анхаарал татмашл хэт хөдөлгөөнт хэмгийг гэдэг их том оншруу бас оруулаад байх байдэ гэдэг. А гэхдээ энэ чиглэлээр бол манай хүүхдийн анагаахын тэнхмийн одоо багш амглан мал судалгаа хийж байгаа одоо докторийн ажил нь хэлцэгдээд явж байна. Тэгэхээр энэ чэнээс яг харж хагаад бас энэ үнхэрийн ягаад энэ онш тавигдхаас өөр аргагүй болж ийн гэдэг хүчин зүйлүүд тодорхой хэмжээгээр тодорч ин л доо жишээл одоо энэ агарын бохирдлттэй асуудлууд байна. Эцэг гэхийн өр хүүхдтэйгээ харилцах харилцааны дээр нийгэмжлийн төлөвшөлт нь анхаарах асуудлууд байна гэх мэтчлэн их олон асуудлууд тодорхой хэмжээг тодорч байгаа шүү дээ. Тийм болохоор зэрэг би юг эцэгэд эмч мэрэгчлэлтнүүдэд ойлгуулахыг хүсдэг хэрэг зэрэг хүүхдийн хөгжлийн асуудлыг бид нар хөгжил зөв явагдаж байгаа юу, зохистой явагдаж байгаа юу гэдгийг эхлээд зөв үнэлж сурах хэрэгтэй байна. А тэрийгэ зөв үнэлэх зөв үнэлж чадахгүй байна гэдгийг учир нь юунд байх хэрэг бид нар бол гадны орны одоо хүүхдэд үнэлдэг үнэлгээнүүдийг л бид нар ашиглаад байгаа байхгүй яг Монгол хүүхдэд онцлогт тохиолсон тэр Монгол хүүхдийн хөгжлийн одоо хэрхэн яаж явагддгийг аль үе шатанда ямар хөө байдлаар явж байгаа нь зөв зөв зохистой хожимо одоо өөрийгөө аюулгүй аваад явчих амьдрах чадвартай юм би хүн бол төлөвшөх төлөвшөл нь хэрхэн зөв тавигдаж байгаа гэдэг үнэлэх тэр онцлогтой шалгуурууд хараахан өнөөдрийг бол гараагүй одоо холбоотой гэж боддог. А нөгөө дээгүүр бол нийгэмшлийн өөрчлөлтийг бид нар бас давхар аюу харгалзан үзэх хэрэгтэй. Төрөний хэлсэн одоо манайхны суурин иргэншлийн хэв маягт тасан зогцож байгаа хугацаа хэдий. А нүүдэлчин иргэншлээс улбалж авалж авсан өөрсдөө одоо нотгш аюу бий болгосон энэ бие хүний онцлогийн одоо хугацаа нь хэдий гэдээ авч үзэх юм л мэдээж энэ богино хугацаанд суурин иргэншилд тасан зогцох бол аль ч насанд бол амаргүй байгаа. Тэгэхээр энэ мэн тодорхой хэмжээгээр одоо хүмүүсийн сэтгэл зүйд бол тодорхой хэмжээг нөлөөлж байгааг үүсэх арга байхгүй. Харалт дутмшил хэд хөдөлгөөнд эмгийн үед дэлхийд дахнаа хэрэгэлдэг нэг цөөн хэдхэн эм эмчилгээ байдаг. Эм эмчилгээнд дээр цөөн хэдхэн бодсоодаг. Гэтэл тэднэр нь болохоор зэрэг сэтгцэн нөлөөт эм бодис гэдэгтэй хамааралддаг. Өөрөөр хэлбэл бид нар бол их боломжтой хэрэглэхгүй бол хүүхдийн нэг өвчнийг засах гэж аваад өөр нэг асуудалтай болох боломж ихтэй байна.
Тэгэхээр зэрэг энэ эмийн эмчилгээний асуудлаас төрүүлээд бидний тавих ёстой зүйл бол урьдсан сэргийлэх. Урьдсан сэргийлэх гэхээр сая Эрдэнэтэй агшин ярианд та бүхэн анзаарсан бол цэвэр нийгэмшлийн асуудлууд байгаа. Тэгэхээр бид нэр одоо энэ нийгэмшил нийгмийн энэ хев шинжид тасан зохицож амьдрах явцтай бол хүн бүхэн олон зүйлийг суралцах ёстой болж байна. Тэрний нэг нь бол энэ нийгэм сэтгэл зүйн боловсралыг бол маш сайн одоо дэмжиж өгөх, энэ боловсралыг төгөөх нэг зүйл болж байгаа гэдэг юм. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн цаг. Бид өнөөдөр хүүхдийн эрүүл мэндийн асуудлыг хөндөж ярьж байгаа учраас ярих юм маш их байна. Багш нарт маань гэтэл цаг маань бас хязгаартай. Тэгэд энэ сая хүчрхийлэл гэд ярьлаа. Хүүхдүүдийн дунд энэ хүчрхийлэл маань ил тал хэлбэрээр маш их байна. Тэгэд одоо энэ осол гэмтэл гэд түрүү ярьсан. Энд яг хүчрхийлэлд автагдсны улмаас бих мах бодит нь ямар нэгэн гэмтэл үүсэж байгаа хүүхдүүдийн тоо хэр байна вэ? За түүнээс үүдэлтэй одоо тэр хүүхдүүдийн цаашдын амьдралд гарах сөрөг нөлөө, эрүүл мэндэд нөлөөлж байгаа тий? Одоо амьдралын чанарт нь нөлөөлөх энэ талаар одоо судалгаа байна уу? Сэтгцийн эмгэгтэй холбоотой үүсэж байгаа юм энэ гэмтлээс үл юу их хандлагатай байгаа. Энэ сэтгцийн эмгэгтэй хүчрхээлтэй холбоотой үүсэж байгаа гэмтэл нь юугаар илэрдэг вэ гэхээр тухайн хүүхэд өөрөө өөртөө гэмтэл учруулдаг. Өөртөө тохиолдсон тэр сэтгэлийн гүнд байдлыг зөвхөн өөрөө шийддэг, эцэгтэй хэлдэг, найз нөхдөдтэй хэлдэг, багш сургууль хүмүүстэй хэлдэг, өөрөө шийдэхтэй дан зулгүй байдлаар шийддэг. Энэ нэгдүгээрт нь яг өндрөөс унах, судсаа ханах, янз бүрийн хортой хүчтэй юм бодсод өндөр тунгаар их хэмжээгээр ууснаас болж эцэс тэр хүүхэд эрүүл мэндээр хагарч ирдэг. Ийм өндөр. Тэгэхээр гэмтэл судлалын үндэсний төвд жилд дунджаар нэг 19-аас 20 орчим хүүхэд ирж анхны тусламж авдаг. Энэ нь ихэвчлэн танд ашиглалтын насны 13-аас 16 насны эмэгтэй хүүхдүүдэд тохиолддог. Тэгэхээр эмэгтэй хүүхдээ яг хөөр сэтгэлийн хандлагатай, төвчээр муутай, энийг өөрөө шийдэхтэй буруу санаа шийддэг. Тэгэхээр энд бол анхаарах юм хөр гэр бүл сургуулийн орчинд ялангуяа шилжилтийн өмнөх наснд нь энэ эрүүл мэндийн боловсрал, сэтгцийн боловсрал маш сайн олгож өгөх энэ гэмтэлээс эргэлэх гол аргал гэж бодчих. Тэгээ ягаад эмэгтэй хүүхдэд илүү илэрч байгаа гэхэлэр эмэгтэй хүнд нийгэм маш их хатуу юм штэ. Ер нь бол эмэгтэй хүүхд рүү чиглэсэн тэр их дайралт, тайвшилт, эмэгтэй хүмүүс рүү чиглэсэн тэр доромжилт, утаалт их байгаа учраас тий тэр үүсэн тэр нөхцөл байдлаас илүү нийгмийн зүгээс маш их тийм дарамттай учраас тэр төсвөрлж гарахын аргагүй юм нөхцөл байдлаас үүсдэгээс улбаалаад эмэгтэй хүүхдүүд ийм байдалд хүрдэг байх гэж бодож байгаа юм даа. Тэгэхээр өнөөдөр дэлхийд тахна одоо энэ цар тахлын үед иргэн болгон өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч халдвар хамгааллын дэглэмийг одоо чанд сайхахыг одоо хичээж байна. Тэгээс сүүлийн үед энэ COVID-19 вирусийн халдварт ихэн үедээ бол дандаа 55-аас дээш насны хүмүүс өртөөд эндэд байсан бол одоо хүүхдүүд эндтэг өртдөг те болсон байна. Тэгээ энэ яг одоо талын мэдээлэл байна уу? Манай багш нарт. Тийм. Ер нь COVID-19 халдварын бол хүүхдэд бага байгаа гэсэн мэдээлэл одоо ч гэсэн байгаа. Ерөнхийдөө нийт халдвар авсан хүмүүсийн 1% байна гэж үзэж байгаа. Гэхдээ бид нар нэг зүйлийг анзаарч байгаа. Бүр анх ухаанд өвчин гарч байхад 80-аас дээш насныхныг анхааруулжсэн тий. Тэгэл дараа нь 70 байснаа сүүлдээ 50 болоод л одоо бол өвчлж байгаа хүмүүсийн яг баталгаажсан хүмүүсийн 87% нь 30-аас 79 насныхан байна гэж байгаа байхгүй. Тэгэд энэ өвчин маань ингээ хараад тахад нөгөө залуужаад байгаа юм шиг харагдаад. Тэгээ магадгүй одоо ингээд эхлээл хятадаас эхлээл дараа нь Европ, Итали гэл тэгэл Америкт одоо Оросд яг ийд явж байна. Магадгүй манай Монголд оронд ороод ирэхэд одоо бас илүү хүүхд насныхныг өвчлүүлэхгүй гэх арга байхгүй. Тэгээ дээрэс нь энэ судлаачид бас тэмдэглээд онцлоод байна л да. Энэ коронавирус гэдэг маань өөр их залтай вирус гэж. Тэгэхээр одоо улаан буурхан салхин цэцэг гэдэг өвчнүүд бол насан туршид хүнд дархлаа тогтдог тийм энэ дахиж өвчлөдгөө. А гэтэл энэ коронавирусаар дархлаа тогтохгүй дахиж өвчлөд байгаа. Саяхан 8 настай хүүхэд эмнэлгээс гарчаад дахиад халдвар аваад эмнэлэг тэмтлээ гэдэг бас л юм. А гэтэл бас нөгөө Орсын эрдэмтэд судлаад гарсан юм тоонтос нийт өвчлсөн хүмүүсийн 30% нь ямарч байсан дархлаа тогтоод тэнд орж ирж байгаа дахиж орж ирж байгаа коронавирусыг саармгжуулах
эсрэг би үүссэн байна гэсэн судалгаа байлаа. Тэгэхээр энэ олон янзын мэдээллүүдээс харж байхад бол энд ерөөсөө бид нар тааварчлалгүй зүйл. Одоо энэ дайсан байлаа гэж бодоход тийм зэсгэр бид нартай дайтна гэж таавардж бид нар яг шууд бэлтгэл хийхэд бол маш хэцүү. Гэхдээ манай засгийн газар бол үнэхээр сайн ажиллаж байна. Энэ удаа ингээд бид нар бол дотоод халтургүй ингээ байж байгаа цорын ганц улс болоод байгаа болов уу гэж бодож байна. Үнэхээр манай ард иргэд маань ч гэсэн маш сайн дэглэмээ барьж байгаа. Тэгээ яг энэ дэглэмээ бас цаашаа сайн бариад. Гэхдээ нэг зүйл бас ингээ хараад байхад нь нэгэнт бид дархлаа тогтохгүй энэ өвчин эргэлдээд л ах юм бол ерөөсөө бид нар ерөөсөө хаалга бол хизээш тогшоход бэлэн байгаа гэдэг анхаарах хэрэгтэй. Тэгээ хөөхөн хүүхдүүд маань жоохон 3-4 сартаа хүүхдүүд маань ч гэсэн маска зүгээд яваад байгаа. Бас тэгээд маска сайн зүгээд гараа сайн угаах бол энэ нөгөө зөвдлөмж бол бас хэвээрэл байгаа. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлэг өндөрлөх төгч байна. Өнөөдрийн бидний ярианаас бол ялангуяа хүүхдийн эрүүл мэндийн асуудал, салбар хоорондын хамтын ажиллагаа, үйлдэл холбоо маш чухал юм аа. Тэр салбар бүрийн зөв оролцоо, хариуцлага маш чухал юм аа. Жишээлбэл хүний эрүүл мэнд гэдэг орчин тойрны дэрэс нь идэж ууж байгаа зүйлс, өмсөж хэргэлж байгаа эд зүйлс энэ бүгдээс хамааралтай учраас тухайн одоо салбарууд энэ дээр маш их хариуцлагатай. Хэдийгээр бид нар үндэснийхээ бүтээгтүүнийг дэмжинэ гэж их ярьдаг боловч эргээд үндэсний бүтээгтүүн маань Монгол хүнийхээ эрүүл мэндийг дэмжих, тэтгэх хэмжээнд тийм одоо чанарын бүтээгтүүнүүдээ гаргахтай талтар бас салбарууд маань бодох шаардлагатай баха гэж ингэж бодож байна. Ингээд та бүхэндээ баярлалаа. За баярлалаа. COVID-19 вирусын халдварын эсрэг халдвар хамгааллын дэглэмээ улам сайн баримталж, амны хаалтаа байнга зөөж, шаардлагагүй бол гэрээсээ гарахгүй гэртээ байж, өөрийгөө болон бусдыг халдвараас хамгаалахыг уриалж байна. Ангаахын шинжилгээний үндэсний их сургуулийн цаг.